За. За 4 жил дээр Лук 12-аас 1-ээс 12 заасан баа. За тэгэхээр Бано. А за. Ми дуу дахиж тагч сосгодод болтгоо. За хурсан Байна. оолын дотроос нэгэн хүн түүнд багшаагаа тойлоо хэдүүлээ одоо 13-аас эхлээд уншина. Хурсан оолын дотроос нэгэн хүн түүнд багшаа. Гэр бүлийн үгийг надад хуваалц гэж ахад минь хэлээч гэхэд Сонсогдохгүй болчлоо. зүгээр зүгээр би байсан. Тэгэхээр энд хэлж байгаа байхгүй Иесусээс хурсан оолын дотроос нэгэн хүн түүнд багшаа гэр бүлийн үгийг надад хуваалц гэж ахад минь хэлээч гэж байгаа. Тэгэхээр тэр хүн гоо Иесус игдүтж байгаа байхгүй. Хин ч намайг та нарын шүүгч хөрөнгө бэ гэж. Тэгэхээр юу гэж хэлж байна? Хин ч намайг хүн гоогаа игдүтж байгаа байхгүй. Хин ч намайг та нарын шүүгч хөрөнгө оруулагч танилцсан билээ гэж. Тэгэхээр бид нар хүмүүсийн амьдралд одоо хүмүүсийг өөртөө ингэж оруулах гэж оролддог л доо зарим яг өөрийнх нь одоо юу гэдгийг өөрөө хийх ёстой ажил дээр. Тэгээ энэ бол амар чухал юм. Ялангуяа та нар зөвлөгч, пастор, ахлагч ч юм уу, тэгээ эсвэл одоо хүн дагалдуулж байгаа хүн байлээ гэж өөдөө тийм үү. Тэгэхээр орох юм орохгүй юм гэж байна амьдралтай. Аа тэгээд ингэж өгөө тэгээд өгөө тэгээд хилээд өгчөөд одоо чи бол маа энэ манай хүүхдүүд ингэж хилээд өгчөөч гэд. Би хэлдэг чи ээж юм болохоор чиний ажиллаа гэж шууд хэлчихдээ. Тэгэхээр мэрэгөө ухаанаар орох юм орохгүй юм доо оролцохтой. А тэгэд одоо юу гэдгийг тэгжээ нэгжээ ч гэдэм үү тэгж ярьдаг хүмүүс байдаг л да. Одоо ч л зөвлөг авж байгаа юм чинь би одоо ингээд үнэхээр ингээд асуудалтай болоод байна. Би одоо суугаагүй ч юм ягаагүй үнтэйгаа ингээд хамт амьдрал дэж болохгүй ч гэдэг үнхүү тэхүү ч гэдэм үү. Яг энэ асуудаг л да. Библийн дагуу биш юм их сольж асуудаг бас хүмүүс байна. А эсвэл нь одоо юу гэдгийг өөрөө уучраа өөрөө хийчихэд хийсэнийхаа дараа бас шалгаж сууж байгаа хүмүүс байна. Гэхдээ та өөрөө хийчихэд надаас яг асууж байгаа юм бэ? Тэр үед яг игдүү төртөг. Яг гэвэл худлаа хэлж байгаа хүмүүс шууд мэддэг байхгүй юу? А эсвэл цорхож байгаа хүмүүсээ. А эсвэл зүгээр өөрт нь хамаагүй одоо чилэл хүн зөвлөгч байсан ч гэсэн миний зөвлөх сэдэв гэж байна. Зөвлөхгүй сэдэв гэж байна штэ. Тэрнтэй адилхан юм ярьж байгаа байхгүй юу? Хүн хин намайг таны шүүгч хөрөнгө оруулагч танилцсан мэй гэж хэлж байгаа байхгүй юу Иесус? А тэр бурхны мэдэхгүй оролцохгүй асуудал байгаа юу? Байхгүй штэ. Дэлхийн амьдрал дээр эзэн миний таны туслаач энэ асуудлыг шийдэж өгөөч гэвэл үгүй. А гэтээ энэ хүний интеншн буюу зорилго нь зорилт нь өөр байсан учраас Иесус игдүтчихэ. Тэгэхээр эзнийг бурхныг угаасаа бурхан эсэ бүс өргөтөн гэж үг гэдэг штэ, тийм үү? Тэрийг ярьж байгаа байхгүй. Тийм учраас Иесус игдүтчихэ. Тэгэхээр та бүхэн ч гэсэн буцаагаад ингэж тусалж өгөөч гэдэг юм уу, тий? Зарим одоо хүмүүс ажилд орох гэж байгаа, тэгээд аль ажлаа сонгож чадахгүй байж гэдэг юм уу? Одоо мэрэгэн түргэн үншиг оролдох гэж асуух гэж оролдож эхэлтгэлтэй. Тэр тохиолдолд би үнэхээр уучлаарай, таны сонголтын асуудал байна, би оролцохгүй. Харин та бурхан танд мэрэггүй ухаан өгөх болтугай. Та тэр шийдвэрээ өөрөө гаргана гэж хэлдэг. А гэтэл үнэхээр зовцсон, жишээлбэл өөрөө залбирах хүмүүс идвүүд байна. Ягаад гэвэл хүн яадаг вэ гэхээр хүн чинь жишээлбэл дасглаа хүн. За жишээлбел надад 10 сүнэ гэж хэлсэн нэг хүнд одоо 5 сүнэ гэж бурхан өгсөн бэ, хэлсэн байж л дээ. Нэг хүн 500-аас 10 зас өгөөд үржүүлсэн баа шүү. Тэрнтэй адилхан та 5 сүнэ чадахгүй ямар хэцүү юм бэ? Чи 10 сүнэ чадтыг юм чинь нэмээд 5 сүнэ чадах, 15 сүнэ чадахгүй би л яах вэ? Би л улам булчинтай олно үсттэй. Нөгөө хүн яах вэ? Сул дорой ингээд үржигээд үлдэх байхгүй. Тэгэхээр таны өмнө олдож байгаа тулаан таны хийх ёстой ажлыг та өөрөө хийх ёстой. Би багш хүн. Сурагч хүмүүс маань бүгд даалгавраа өөртөө ихсдэг шүү дээ. Хэрэв даалгавраа хийхгүй бол тэр хүн яг л тэрийг сурахгүй байхгүй. Тийм учраас таны амьдралд болж байгаа тохиолдож байгаа янз бүрийн асуудал байх юм бол зарим юм Иесустэй хамт өөрөө шийднэ. А хин нэг нэг үнэхээр асуух, хайх одоо нэг тийм цагууд байна л да. Үнэхээр дааж чадахгүй ачаа ирсэн тийм үү? Үнэхээр зовж байгаа, өвчин ч үнэхээр залбираад идэрэхгүй байгаа. Үнэхээр асуудал чинь явахгүй байгаа тийм дээр бол хамт залбирах аргагүй. Тэр тохиол ариус шууд хэдэн төрөнд тусал гэж шууд хэлдэг баг. А гэтэл яг тэр хүний одоо өөрийнх нь тулдах тулдаан бол жишээлбэл би оролцдоггүй. Яагаад вэ гэвэл тэр хүн тэрийгэ тулалдчихаж яах вэ? Өсөх ёстой байхгүй. Тулалдчихаж өөрийнхөө дасгалыг өөрөө өргөснөдөө 5 сүнэхэл 5-аа сонижээ тэр хүн булчинтай яах вэ? Болох байгаа. Тийм учраас Иесус ариунсус та нартай яг адилхан ажилдаг учраас өөртөө бас яах вэ? Зөвсгөрөө тулалд нь өөртөө гэрүүлийн асуудлынхаа шийдлийг яах вэ?
хайж олно. А үнэхээр гаргалгаагүй гарцсан. Одоо энийг яриад зарим хүн оролцдог. Оо чи бүхэн л ош надад тамаагүй гэж хэлдэг хүн байна бас. Тэр бас буруу. Үнэхээр гэр орон салах гэж байгаа. Үнэхээр хэцүү болцсон тий. Дээсэн дөрөндөр байгаа. Одоо нүүжихэнд бооцсон хүн хамны хавцлаар очиж, хатан хавцлаар очиж байгаа юм бол хүүжи болохгүй шүүгээд нүүжихэн болт нь авт юм хана хавцлаа нааш нааш нэгээд татаж явна үсттэй. Тэгэхгүй өөрөө яваад очиг мочиг гэд тэгээд явж байгаа хүмүүс байна. Дөнгөж хөлд орж байгаа ч юм уу беби шиг хүүхдгийг авч чи өөрөө явгүй гэж хэлдэг хүмүүс байна. Тэгж болохгүй ч тийм учраас дагалдагч чи яах вэ? Өсөлт нь том байх ёстой шүү дээ. Тэгэхээр хизээ туслах ёстой, хизээ туслахгүй байх ёстой гэдэг чинь бидний хувьд бас мэрэгүү ухаанаар яах ёстой юм. Шийдэх ёстой байна. Ялангуяа шинэ итгэгч нарт сайн туслах ёстой. Яаж залбирдгийг, яаж сүмрүү явчдгийг, яаж одоо хүмүүстэй яаж зөв харьцдгийг. Тэгвэл би ээжтэй хэлдэг шүү дээ. Та ховж өвн ерөөсөө сүмдэр очиж оролцож болохгүй шүү. Юм ярьж магадгүй. Ярьсан ч би оролцохгүй шүү. Яагаад вэ? Би 20 гаруй жил юм сүмд явсан хүнийхээ хувьд мэдчихэж байгаа байхгүй бас. За бааз ахлахчны хорд нарцуулж болохгүй шүү. Яагаад вэ? Болохгүй юм чинь. Тийм тэгэхээр тэрнтэй адилхан юм дээр зөвлөгөөнүүд өгөх нь бол яг нь дамжиггүй. Эдгээр миний ээж ч гэсэн ээж маань шинэ одоо шинэ хөвтөр итгэгчийнхээ хувьд бол маш одоо Юурын бол маш сайн хүн шүү дээ. Маш сайн багш аахгүй юу? Мундаг хүн. Миний бүртэл багш байсан. Маш сайн мундаг хүн. Гэхдээ яг одоо сүнслэг юм дээр болохоор хэлэх ёстой мэй хэлэх ёстой гэсэн. Гэтэ хараар хэлэх мэтэж хүндэтгэж хэлдэггүй яах вэ? Тэгээ тэр тэдэнд хандав. За энэ хүний одоо сэтгэл санаа intention хэлж байгаа байхгүй юу? Шунлын аль байлбраас өөртөө хамгаалагч. Шунлын аль байлбраас. Тэгээ шунлын аль байлбар гэдэг чинь мөнгө санхүүгийн шунал байж болно. Атагал хөрөнгөийг хараа шунж болно. Хань ээжл нөхөр хүүхдийн хараа шунж болно. Бүр бэлэг аваас хүртэл хараа шунж болно. Яасан гоё бэлэг аваас вэ? А хүсн тэмүүлж болно. Хүсн тэмүүлэхдээ мөчлсөн байхгүй. Хүсн тэмүүлэх шунал хоёр ч өөр байхгүй. Шунал дандаа татгаад ажууд нь атаархаж явждаг. Атаархаж идэв доош нь хийж идэв. Чи хийм бэ? Янжмаг итгэж гэж хийм бэ? Эцэг бэлэн сүртэй хүүхэн яс өнгөрөө хүүхэн бэ энэ гэв. Би юус өнгөрөө биш байхгүй. Миний ажууд байгаа хүн миний ямар ямыг сайн мэднэ. Масаа хэлдэг штеп. Би энэ дэлхийн хамгийн даруй хүн байжээ гэд. Тэр хүн чи мэдчихэж яг л бүхний өмнө бүхний тэр ямар хүчтэй мэддэг хүн өөрөө өрөхгүй би орхоо гэдгийг мэддэг байхгүй. Бурханд руу ойрдох тусам бурханд ямар хүчтэй мэддэг тусам хүмүүсээ чи ямар жоохон гэдгийг мэддэг байхгүй. Бурханд руу ойр байх тусам тэр хүн даруй бөгөөд тэр хүн юм юу байдаг? Нэгсэндэ 50 амгалан байдаг. Ямар ч юм асуудал болж байгаа. Тэгэхээр аливаа шүнлэг хэлбэрээс өөрийгөө яах вэ? Хамгаална. Хамгаал бүр болгоомжлох гэж хэлсэн байгаа сте. Болгоомжл. Болгоомжл. Энэ ямар сайхан байшин бэ? Ямар сайхан эмэгтэй вэ гэж хэлж болох болно штэ. Би бол уран зураг хараад ямар сайхан юм бэ? Гоё байшин барьсан. Гэхдээ айлын гэрт ороо сайхан гэр оноо тогтцуулсан байл ямар сайхан бэ гэж хэлж болно штэ. А ардталт нь атаархлын юм байх юм бол нөгөө хүн ч гэсэн манай датаргч байгаа хүмүүс рүү орж ирэх юм бол би мэдэрдэг. Мэдэрх юм бол аа шууд цэвэрлдэг. Атаархлаас өсөө зайл гэдэг. Тэр хүн нь өөрөө зүгээр байсан ч гэсэн цандаа тийм шунлын матаглаас хүнсттэй орж ирэх юм бол мэддэгдэг баг. Дагаа явж идэх хүмүүс бас байна. Өөртөө мэдхгүй. Тэр хүн атархаагүй мөртлөө ажууд нь атархлын ч юм уу шунлын хүнс явж идэх хүмүүс байна. Тэр тохиолдолд тэрийг өхөөд. А өөрөө бо дотор зүрхэн шуналтай тийм бас хүн байна. Тэр тохиолдолд тэр хүн гимшиж цэвэрлэж бухимдлоо ортохосаар цэвэрлэгдэхгүй байхгүй. Тэр сүнсч байна, тухайн зүрхч бас байгаа байхгүй. За учир нь элбэг хангалуун нэгний ам өөрийнх нь өмч рүмнөөс хамаардаггүй маа гэж. Хөөх ямар мундаг үгэ. Элбэг хангалуун нэгний ам нь өөрийнх нь өмч рүмнөөс хамаардаггүй маа гэж. Тэгээ таны ам таны хөрөнгнөөс хамаардаггүй байхгүй. Тэр юу гэж хэлж байгаа мөхөр итгэж хүн баянч байж болно ядуурч хийж болох байхгүй яг цагаат л та. Тэр баян бахаар итгэж биш баян бахаар муу биш ч юм уу тэгж хэлж болох байхгүй. Ядуухаар бас итгэж биш ч юм уу энэ ядуусан юм чинь итгэлээр сул дорой нэг юм гэж хэлж болохгүй байхгүй. Тухайн хүн яагаад ч явж иж болох байхгүй. Ишидүүлэгч нар яадаг вүлээ хоолгүй болсон явж идэг үстэй. Надад хоолог өгч гээд. Билүсэн агаас хоолгүйгаар явж идэж хүмүүсээ заримдаа. А гэтэл хэдэн мянгаар хүмүүсийг хооллоод явж идэг ч юм байна. Тэгэхээр юу гэж байгаа юм бэ гэдэг ихэр хүний гадна талаас нь хараа шүүж болохгүй шүү гэж хэлж байгаа байхгүй. Бити шүгэрээ гэж хэлж байгаа юм бас. Тэр тэдэн сургаал зүйлээр ингэж ярьлаа. За одоо энэ нөгөө сургаал зүйлээ ярьж байгаа хгүй энэ хүн 14 дуур хийсэн багшаа одоо хурсан олон надад хөрөнгө минь хуваагаад өгчөөч ахт өгчөөч гэж хэлж байгаа хгүй. Тэгэхээр тэр тэдэн сургаал зүйлээр ингэж ярьлаа. Нэгэн баян хүний газар маш үржил шимтэй байжээ. Энэ хүний газар нь үржил шимтэйсэн мэт. Зарим хүнд яадаг вэ үржил шимтэй багта
газар өгдөг байх нь. Тэгэхээр үржил шимтэй багтаа газар өгдөг байх нь. Тэгэхээр тэр тохиолдолд бол маш хурсан хатуу байгаа шүү дээ. Бурхан тэгэхээр хин юунд өгдсөн гэдгийг мэддэг. Чидэл бурхан нэг хүн нэг үр нэг одоо талант өгсөн бол тэр нэгийгээ одоо нэг болгож үржүүлээсэ л хүсдэг байхгүй. Зарим хүн 5 өгдөг, 5 нь 10 болно. Зарим хүн 10 өгдөг, 10 одоо 20 болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр 5 нь 10 болж ийнэ гэдэг чинь чухал байхгүй. Тэгэхээр бурхан хинд юу өгсөй мэддэг байхгүй. Хүн болгон өөрөөр газар тарагддаг байх. Тийм учраас одоо чидэл нэг 2 зоос өгсөн хүний бурхан хамгийн ихийг яасан бэлээ? Өгсөн гэж хэлдэг. Яг бол харьцуулал тэр хүн өөрт байгаа өгч байгаа байхгүй. Эзэм нэг байгаа нь. А гэтэл 100 мянгатай хүнд 2 зоос өгвөл та нэг зүрэн илүү гоо гэж шидэж байгаатай адилхан баг. Бурхан зүрхсдлийг хардаг. Энэ үний хувьд цаах уржин шимтэй газар дээр буусан ба шт. Яг юм баггүй Монголд мөнгө олж байгаа Америкт мөнгө олж байгаа Америкт төрөөд Америкт мөнгө олж байгаа хүн ч өөр шттэ. Америкт 1000 доллар юу ч шиж болно л та. Яг үнэ шт одоо байрны хөлс нь 1500 2000-аас эхэлт юм чинь. А гэтэл Монголд 1000 долларын цалин чинь хөө өстө одоо дундад цалингаас 4-5 дахин илүү цалинтай үсттэй те. Харцсангүй ойлголт байхгүй. Гэтэл энэ хүн яасан байна? Баяцсан байна шүү дээ. Баяцсан байгаа байхгүй. Баяцсан байна. Тэр хүн ургацаа хадгалах байр сагу тул одоо би яадаг вүлээ гэж нөгөө нэг хөрөнгөө их газар болтлоо ийцэн байна шүү дээ. Гэж бодол болжээ. Миний хийх зүйл нь энэ юм. Амбаруудаа буулгаад илүү том амбар барья. Тэндээ би баар хамаг үр дээр хамаг их хөрөнгө одолно. Тэг би сэтгэлдээ санаа сэтгэл минь чамд хожмын олон жилийн турш хэрэглэг хөрөнгө байна. Өөрийгөө амраа, ид уу, зугаац гэж хэлэндэ гэсэнд харин бурхан мөнхөч яг энэ шин амжин чамаас нэхэдэх болно. Тэгвэл чиний бэлтгэсэн хин эзэм шүүгэ гэж альжээ. Тэр хүн өөрийнхөө төлөө ид байлгыг хураач бөгөөд бурханы үн баян биш болоо гэж хэлж байгаа. Тэгэхээр зарим хүмүүс хэл заадаг л да. Одоо чирэл бизнесийн тухайн хүмүүс хэчээл зааж байгаа хүмүүс та хэчнээ баяжсан хөрөнгөтэй олон гэсэн улам баяжиж тэр санхүү мөнгөө бүхний хандлт зориулах ёстой гэж хэчээл заадаг хүмүүс байдаг. Энэ бол бид бүхний нервууд юм. Бид энд нэг дэлхийд нервар ирсэн байхгүй. Бурхан чам түр май гэдэг юм өгдөг. Буцаад энийг өөр хүнд хэрэглэх ёстой бол өгөлдөг байхгүй. Замдаа би тэр зарим хүмүүс зориулаад тэр хөрөнгө олох чадвараа олсон ч гэж магадгүй байхгүй. Хэлж мэдэхгүй шүү дээ. Би зарим хүнийд одоо тийм ганцхан өөртөө зориулж бид боловсрол эзэмшээгүй байна шүү дээ. Олон хүн хичээл заах гэж яасан байна. Боловсрол эзэмсэн байгаа ч дээ. Тэрнтэй адилхан яасан байна. Эд баялыг зөвхөн өөртөө хурааж шүү дээ юм уу? Өөрийнхөө төлөө эд баялыг хураачвал бурхны өмнө баян биш гэж хэлж байгаа юм. Тэр эд хөрөнгө хураах нь буруу гэж хэлээг байхгүй. Харин эд хөрөнгөө өөртөө хурааж байвал яаж вэ? Баян биш гэж хэлж байгаа юм. Бурхны өмнө баян биш. Тэгээ бурхан бол ухаасаа хангалттай штэ алт мөнгө минийх гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр ертөнц орчин ертөнц харалтай ямар том талбай ямар том ногоо хэлээ. Би заримдаа хардаг байхгүй. Би нэг мод ногоо услах гэж талбай дээр юм тарих гэж бүх юм болж байгаа байхгүй. Ус мус олох гэж хөөх сто. Хачин болж байгаа байхгүй. Гэтэл бурхан нэг өдөр бороо оруулаад бүх талбайг маргааш шууд ногоо болгочих штэ. Тэгээ бүр хардаг хөөх. Бурхан үнэхээр цэцэрлэгч гайхамштай цэцэрлэгч юм аа. Би хардаг. Ямар баян юм бэ? Ямар тансаг вэ? Ямар сайхан бэ? Ямар үзэсгэлэнтэй бэ гэж хардаг. Тэр нөгөө байгалыг харахаар гайхамшигтай байдаг үстэй. Тэр бурхны хажууд тэр хангач нь бурхан байхгүй. Өөрөө миний олж идчихэж байгаа амьсгал, хоол, унд, би энэ өмсөж байгаа хувтас, дамжирч байгаа байшин цаа бүгдээр явах нь яг үндэ эзнийх байхгүй. Бид нервул хийж байгаа. Энд л хэдэр бид нервул хийдэг шүү дээ, нерв. Нерв гэдэг чинь хүний имий төр хэрглэжэд буцаагаад хэрэгтэй үнд нь яадаг үлээ? Тараадаг тэрний хадлаа цалин авдаг юм шүү дээ. Юусэл тийш. Бага бэлэг мэлэг ямцэр юм дэшин дэшин хуваалж өглөө. Эзний макс ч өгсөн юм хуваалж өглөө. За янчмаа энэ чи яагаад хэрэгэлсэн бол болно. Одоо чи юмд өгчөрөө гэд. Манай маш олоотой нүс айл байхгүй юу? Одоо баг сүүлийн үед баг 40 болж юу яаж вэ? Лав 38 39 болсон. Тэгээ нүх тоолонд лид байлаг тавилга ямар юм өгөх юм өгөн зархын зарна. Байшин сава янз янзэр болгоно. А тэгээ нэг итгэх залуу хэлжсэн л та. Инжмаг чи та ингээд ямар эдийн засгийн хувьд хэмнэлтгүй байдığım бэ? Ниясаг чи та одоо нүүс нь бүх мөнгөө санхугаа бодох юм бол амар их мөнгө байгаа даа гэж хэлдэг байхгүй. Би тэрийг нүүхтэй би өрөөсө бүхний зүгээр сүнсэн дотор бол бурхан нүүгөө шууд нүүчдэг байхгүй. Тэрнээс биш би одоо нүүл яна мөнгө яна мана гэж боддог байхгүй. Бурхан нүүгсэн газар ханган нүүх зардлыг ханган буцаагаад хүмүүсийг ерөөж өгөхдөө ерөөс харамсдаггүй байхгүй. Тэгэ бол бид тэр чинь яруу хийж байгаа байхгүй. Эд тогшлтой attachment ингээд ийм байх юм бол тэр их өгч чаддаггүй байхгүй ойлгож байна. А гэтэл би нэр хийж байгаа юм бол хүний имийг яах юм аа? Эзэн тэрийг тийш нээж нь хуваарлаарай гэвэл маамаа гэж хуваарч шít ерөөсөө.
Тийм болохоор өгөхдөө тэр ямар сэтгэл харан байх болж байгаа. Тэгэхээр эд хөрөнгөний эд баялагийг өөртөө хураахгүй гэж хэлж байгаа байхгүй. Тэр нь бол бурхны өмнө баян бишээ гэж хэлж байгаа. Тэгэхээр энийг гуйвалд хүн байна. Оо эд баялаг хураад гэн буруу баян хүн буруу гэж ярьдаг. Тийм биш штэ. Маш бол Авраам түгүүд яах юм? Итгэж хүш болох юм л тэ. Одоо баг хүмүүс хараад уурн хүрээд ямар баян холгаач вэ? Энэ өстө итгэж биш байна. Тийм биш. Итгэлийн минь эцэг штэ гэж ярих юм бол Авраам. Гайхамшигтай итгэж мөө одоо итгэлээр маш өсгөлөн хүн байсан байхгүй. Итгэлээр сул дараа болсонгүй гэж хэлдэг штэ. Тэгэхээр бурхан эд хөрөнгийг хардггүй байхгүй. Бурхан тэр хүний яаж ин хинт хурааж ин сэтгэл санааг нь хардаг байхгүй. Зүрх сэтгэл нь хинт байгаа хардаг. Тэр шав нартаа тиймээс би танарт хэлий. Шав нартаа хэлж штэ тийм үү? Хинт хэлсэн байх. Зүгээр нэг арт олон хэлээгүй штэ. Шав нартаа хэлсэн байх. Амийнхын төлөө юу идэх вүлээ? Юу гэж бүү санаа зов. Биеийнхээ төлөө юу өмсөхгүй лээ гэж бүү санаа зов. Одоо энэ амар том тушаал байхгүй. Бүү санаа зов гэдэг чухал байхгүй. Юу санаа бүү зов гэж байна. Амийнхаа төлөө юу идэх вүлээ? Би идэх юм даа санаа зовдөг хүн байсан байхгүй. Картны барааны үеэр нөгөө яг одоо юу гэдгийг өсвөр насны хүүхд байсан талхны талхмалханд очилдаг. Тэр үед нөгөө хамт очилж байсан хүүхдүүд мань нүдэн дээр хүч мөхөө би хоёр хүүхд насрахыг харсан штэ. Дараад дагдаг гişгдэд алж малцсан. Тэгээд картны барааны талх төсөл сүм талхаар амьдэрж байсан үе байхгүй. Тэгээ яг тэр нөгөө тийнжер өсвөр насны хүүхд 15 6 насны үед тийм байсан учраас нөгөө сэтгэл санаа травматайз буюу тархин тийм өөрчлөлт орсон байсан гэдэг би мэдээг байхгүй. Тэгээд ингээд хоол хүнс харагдахад дандаа хураах гэж өсдөг, одоо өсгөлөн болох гэж байгаа юм шиг дандаа ингээд цаас суулгаад үүгч санаа амардаг байхгүй би. Аа тэгээд дээрэс нь одоо юу гэдгийг ингээд одоо тийм хүмүүсийг хаашаач явсан ингээд хоолоо дандаа хангаж яддаг байхгүй юу ер нь бол. Тэгээд зүулт нь би нөгөө энэ нь өөрт нь тархинд өөрчлөлт орсон байна ингээд нөгөө өдөр тутмын талхыг өгөөч гэдэг үгээр би чөлөөлөгдсөн байхгүй. Оо уулаа хамаг би юм ингээл хүндүрлэл гарсан байхгүй. Тэгээ би ингээд санаа зовдөг байсан гэдгээ би яас мэн өөрөө мэдгүй мэдсэн байхгүй. Хоолонд одоо энэ хөдөө хөөгдөж хоолыг янаа ч юм уу. Маа зоч ирэхээр одоо өсгөчгүй ядраачгүй ч гэдэг юм уу. Итгий санаа зовдөг гэсэн байхгүй бэ. Тэгээд тгээс үлд би зөвхөн хоолонд гараа тавьад үрж те эзэн энэ бүхэн бидний ханган гэд хоолны үйлчлэлтэй байсан би бас өөрөө Солонгос доод хүмүүсийг ингэ хаоллолдог, хоолны ирсэн ойднууд чинь хөөх ойдны байранд хоол мал махцсан хүмүүс байхгүй. Тэгэл хаоллолдог гэсэн мэт ба. Дараачихын хүн дараачихын тагууд хоолоо хийгэрэй гэл. Тэгээд Солонгос доод бас мөнгнөөсөө болоод нөгөө нэг байрныхаа барьцааныхаа мөнгөийг алдаад тэрнээсээ болоод хоолны мөнгөгүй болсон. 3 4 сар тэгээд нөгөө зөвхөн цөмдөр очиж хоол иддэг. Тийм байсан байхгүй. Тэгэрч нөгөө нэг хоолны өсгөлнгөө байдал хидэд одоо орж исэн учраас яадаг вэ гэхээр уг нь бол ээж аавд өсгөхгүй л дээ ингээл ямар ч байсан хоолтол байгаад байсан шүү дээ. Гэтэл нөгөө яг сэтгэл санааны хөвд төр өсгөлөнд орсон юм уу? Нэг тийм л байдалд болцсон байх өөрөө мэдэхгүй. Аа тэгээ нийгмийн тэр хавчлаг тэгээ нийгмийн нөгөө дэлгүүрээр хоол хүнсгүй болж молоо л тэгээ тэр үед байсан хүмүүс байх юм бол өнөөдөр цэвэрлэгдэн шүү. Эцэг миний таас минь би идэх юмны хадлаа санаа зовж исэн бол гимшиж байна аа. Хэлээрээ дагаад тэ идэх юмны хадлаа санаа зовж исэн бол гимшиж байна аа. Та намайг энэ санаа зовлоос чөлөөлж өгөөч ээ. Би дахиад санаа зовхгүй. Та яах юм бэ? Та намайг миний айн илүү үнэтэй учраас намайг хангах юм байна. Хангагч нь та юм байна. Гэтимшиш шүү. Цэвэрлэн шүү. Аа. Дараа нь биеийн хадлаа юу өмсөхгүй гэж санаа зов. За хувцгнуудаа санаа зовдог хүмүүс байна. Гэтэ сайхан хувцлаа штэ хүмүүсээ. Нэг ядарсан зовсон тийм хувцлж болохгүй штэ. Итгэж нар гэх нэг зовсон ядарсан юм бичих болохгүй. Цэвэрхэн сайхан хувцлаа штэ. Гэтэ хувцсын гадлаа санаа зовдож болохгүй. Хүүхдтэй хахад дандаа нөгөө нэг ах эгчнэр эгчнэр хамаацаад нэгчнэр хувцсан маш их ирдэг надад. Тэгэл эрэгтэй хүүхдүүд заримдаа хувцлаад янз янз хувцс би өмсдөг байсан. Хүүхдүүд намаа шоолоо заримдаа энэ хүүхд чи эрэгтэй юм уу эмэгтэй юм уу гээд чи эрэгтэй хүүхдийн гутал өмссөн байж тээ мэж тээ гээл. Тэгээ чи эмээгийн гутал өмссөн гээл манай ангийнхаа 10 жил дахад штэ. 89 дуурд ангид дахад нөгөө 45 гутал гэдэг байсан штэ орс гутал модал тэгэл би нэг юм ерөөсө тоодгүй уцснаа тоохгүй уцсан өчдөг байсан. Хүүхдүүд амар шоолдог гэсэн намайг. Тэрнээс бас болж гомдол юм үссэн мэт юм. Тухайд би тоог байхгүй. Гэхдээ дараа нь би ингээд уцсан ингээд дандаа хуучин хувц хямдарсан хувц авдаг байхгүй дэлгүүрээс. Тэсн чи бурхан ингээд нэг дэлгүүрт явжсэн чи хэнжмаа гэдгийгсэн байхгүй. Миний охин ингээд дуртай хувц аав гэсэн чи би ингээд гингэн төлөвлөсөн байхгүй. Яасан гэсэн чинь би нэг дандаа хямдарсан хувц хүний хуучин хувц авч өмсөөр хагаад өөртөө хувц авч өмсөхгүй хүүхд хүн болохоор хувц авч өгөөд идэг.
Манай ээж бас тийм шттэ. Ингээд хуцаа хүн хүмүүс бэлэг авч өгөөд гэдэг баг өөрөө зорхон өмддөг. Бэжиж. Тэг яг тэгжээсэн хүн байх юм бол гимшээ цэвэрлэн эцэн минь ээ та намайг хуцаар хангах юм биш шттэ. Тэг би ингээд дэлгүүр дараад явсан чинь миний хөө дуртай хуцаа би чамайг хангахч чи өнөөдөр би чамайг ерөө чи өөрөө хөссөн хуцааг ав гэсэн чи авч чадахгүй. Үнийг хараад айгаа. Тэгээд дээрэс нь би ингээд уйлаад гэсэн баггүй. Эцэн минь ээ гэж бүр чингнээсээ уйлсан шттэ би бүр. Яасан гэсэн чи би тийм одоо ингээд хавчигдмал байдалд би тагтлогоо яасан мань хүлцэн байсан баг. Гэтэ нэг заавал одоо дуртай үнтэй хувцас аваад олцсон орлогоороо хувцараа гоёол те. Идэг хоолгоо ч юм уу ингээд гангуун юм байдаг шүү ганцаараа гангалцсан нөхөр хүүхдүүд нь хувцгүй тийм тэр тухай яриаг байхгүй. Энд төр чин бол шуналтай бол мот юм. Шал өөр юм ярьж байгаа байхгүй. Гэтэл хүн болгонд өөр хүлээс байгаа байхгүй. Нэг нь шопо хоолог буюу тэр хувцс мутсан шунцсан хүн байна шүү. Тэд нар шуналаа хөөсдөө. Яхара тэгэл ганглаад хүмүүсийн өмнө ганган байх ёстой гэж бутаас илүү болохгүй үздэд идэв тий. А нөгөө талдаа бас бүр ядуу ядарсан тий нөгөө хуцаач авч чадахгүй тийм байж болохгүй байхгүй. Тэр бурхан хангагч гэдгийг сайн ойлгохтой байхгүй. Тэг энэ бол энэ чинь бүр надад ба 3 жилийн өмнө болсон чөлөөлж шүү дээ. Би бүр дэлгүүр явж чадахгүй уулаад. Тэгэхэд одоо бол би эцэнтэй хамт дэлгүүр яваад гэтээ нэг тийм би хуцсан шуналтай хүмүүс ерөөсөө биш угаасаа. А тэгэхдээ ямар ч хэлсэн одоо багш энэ юм чинь хүмүүсийн өмнө айтаа гаргаж явах ёстой шүү дээ. Нэг айтаахан өөртөө нэг тохирсон цүнхмөнг үртэл авч чаддггүй байсан байхгүй. Тэг ямар сандал манай одоо энэ хичээлд явдаг хүмүүс энэ магч та нар гой цүнх аваад өгч өдөө гэж дандаа хэлдэг байсан шүү дээ. Та нэг сонин цүнх дандаа барьж явах юм гээд би дандаа бэлгэн цүнхмөнг авдаг шүү дээ. Ягаад гэвэл хүмүүс хөөрхий хараад за энэ багшигаа юу гэж боддтой юм шүү. Тэгэхээр ягаад гэвэл амин хоолноос би энэ хувцсаас илүү өрх юм гэж байгаа. За юу чухал бишээ сайн ялга гэж хэлж байгаа. Тэгэхээр нөгөө хувцас бурхан бие чөтгөр гэж хэлдэг үг чинь хараа штэ хүмүүсээ. Таны бие чөтгөр биш. Яг тэр хараалаас цэвэрлэгдэн. Хувцас бурхан бие чөтгөрс хараалаг авч хайж гин цэвэрлэж гин. Ойлгосноо? Ягаад гэвэл амин хоолноос бие нь хувцснаас илүү ирхэн гэж хэлнэ. Яг бол таны бие хувцснаас илүү ирхэм үү? Ирхэм штэ бурханы хувь та үнээр үн цэнтэй аахгүй үн цэнтэй. Үн цэнтэй. Үн цэнтэй. Тэр өөрийнхөө үн цэнийг эзний өмнө хүүхдтэй хүүхд би нүцгэн шалдан төрдөг үсттэй. Шалдан төрдөгтэй энэ дэлхий дээр. Хувцсгүй ахт нь өвдтэй юм чинь, хувцгүй юм чинь, шалтай юм чинь хайлахгүй гэж хэлэхгүй шүү дээ. Тэр бийн амин хоолноос бийн хувцсаас илүү өрх юм. Хон хэрэг хар тэд тарэ тэрдггүй, хураадгүй, тэдэнд байр савч агуулгач байхгүй гэж бурхан тэднийг тэжээдэг юм. Та нар тэдгээр шуудаас хамаагүй л үн цэнтэй гэж байгаа. Тэр юмыг хүн харьцуулахтаа яадаг вэ? Нохоо хооллыг тэнд байгаа өнжин үнийг хооллохгүй, ядан үнийг хооллохгүй. Ямар сони юм бэ? Нохооноос хүн үнтэй биш үү? Тэр бид буддын ч юм уу зарим тэр янз бүрийн тэр одоо Монголын зүр үгийг буруу гэж хэлээгүй шүү. Зарим зүр үг нь чөтгөрөөс хэлж байгаа байхгүй. Чиний чөтгөр чинь би чинь чөтгөр гэж хамаа хараалгаж байгаа байхгүй өөрөө чинь. Өөрөө чи ямар өөрөө чи хараалгаж байгаа юм хэлж болохгүй хүмүүсээ. Үнэхээр ерөөсөн сайн өгнө зөндөө байдаг штеп мэрэгэн ухаанаар хэлэгдсэн. Тэр нь зүгээр зөв. Гэтэ дунд нь нөгөө хавчурах шиг юмуд орулж ирж байгаа байхгүй. Буян үйл дээрээ нохоо олоорой гэж байгаа штеп. Тэнд байгаа хүүхдүүд болохгүй тийм хүн байсан штеп. Амар олон хүн шир авч өгснө юу лээ. Хүүхдүүд дөхгөөж гадаагаа нохоо олсон гэд бүх асуудал болсон хүмүүс байсан штеп. Ядарсан хүмүүс одоо ингэ гуйлах чинь юм хөр ядуу болчтой юм болчтой ингэ. Ядарсан хүнд мөнгө өгч, янз бүрийн мөнгө болж танаас ямар ч юу ч унахгүй шүү дээ. Тэр хүний тэр юмыг авчлаа мавчлаа гэдэг дээ шүү. Тэр буддын тэр хачин тэр сэтгэл санааны хүн хүлээсээ тайлахдах хэвчээ. Ахтууч нь ядуу үсээ цамцгүй бол цамцаа өгөх ёстой шүү дээ. Тийм биз дээ. Ядарсан хүн битээ цамц өг мөнгө. Чиний ажил юу лээ? Юу лээ? Хамаг энээр минь ч болгоо олчихно. Хууч хундаа яасан хачин хүнд өгдөө янжмаа чи. Гэхдээ би шоронгийн үйлдэл мөч хуцаа таргадаг байсан бохоггүй. Үгүй шүү дээ. Тэр хүмүүст өгөхтэй юм чи өгнө штэ тэр хүмүүс чинь өөрөө хоолоо хувцас олж ажиж чадахгүй байгаа үсттэй а тэгэд хон өрөөдөө зүйл чи хон өрөө буруу өндөр гэж ярьдаг хүмүүс юм хон өрөө зүгээр л амтэн хүмүүсээ хон өрөө гэдэг юм чи зүгээр л амтэн бохгүй а хорон өнгөний бодор тем сүнсүүд бас байж болох болно гэтээ хон өрөө гэдэг нь амтэн яг бол бурхан хон өрөө гэсэн яадаг гэж чинь тэтэд диштэй гэж хэлж байгаа байхгүй гэхдээ чи илүү чухал гэж хэлж байгаа тэр юу чухал бишээ ялахгүй услаг зарим хүн нөгөө чухал биш хүмүүстэй ингээд аа гэдэг үгтэй яг чухал гэдэг юм анхаарахгүй байт. Хажууд байгаа чиний хайртай дотны хүүхэд гэр орон чинь чухал очоос тэдэртээ сайн мэдээ сайн тархан тэднийг хайрлна, хоолн, унтлна.
Та нарыг хин чин санаа зовсон амиа хоромч чадгаа урсгаж чадах юм бэ гэж урцсгаж. Тэгээ санаа зовх юм бол угаасаа амжин урцсахгүй байхгүй угаасаа. Санаа зовдог юм чинь харин ч богнош шиш цагаатлах юм бол. Тэгээ санаа зовхоор зовсороч сэтгэл санаагаа хямраагаад нас масндаа харин нөлөөлдөн штэ гэж хэлж байгаа. Тэгээ чиний ам нас хинээ самардаг гэж бүхнээ самардаг байхгүй. Жил дундуур нь буруу мэйгэл арих мэрэг тамгуугаал одоо өөрөө аллах хэдлэгэнд олцоо тавихгүй болол яах вэ? Утнаас л хэрв та нар маш өчүүхэн зүйлийг хийж чадахгүй юм бол бусад юм санаа зов хэрэг юу байна гэж. Тэг бити санаа зов гэж хэлж байгаа байхгүй. Сранд цэг сэрхэн ургуудыг та хар тэд ажилтгүй утас жийртгүй гэж би та нарт хэлье. Цалмаа өөрийн бүх сүр жавхлан дотроос эдгээр цэцгсэн нэгтэн энэ зэрэгцгээ хувцалт байгаагүй юма гэж. Дэлхийн хамгийн баян хаан цалмаа. Гэхдээ цэцгнээс муха цэцгний дайны хувцлаагүй шүү гэж. Бурхан цэцгсийг гой хувцсан гэж. Түр ажил хийхгүй байгаа хонгорыг хаалдаг гэж. Хэр өнөөдөр наймд байгаад маргааш нь 100 тагтах хээрийн үсэг бурхан тийхүү гоё гэм бол тэгтсмээ ихтгэл багтаа хүмүүсээ та нар илүү хувцсан шүү дээ гэж байгаа өстэй. Бурхан яасан гэж чинь ихтгэл багтаа хүмүүсээ тэр та нар илүү хувцсан шүү дээ гэж хэлсэн байгаа өстэй. Бурхан яасан гэж чинь таныг хувцлан хоолно. Бүр гоё хот хувцлан. Тэр тэгж санаа зовх нь юу чинь ихтгэл баг байна гэж хэлж байгаа. Ихтгэл баг байна гэж. Юу идэх, юу уух билээ гэж та нар бүү хайхтун гэж шүү дээ. Санаа зовхоо боль. Учир нь энэ бүх зүйлийг дэлхийн үндэстүүдийн чармаа хайдаг юм. Энд байгаа дэлхийн үндэстүүд гэж ямар хэмжээг хэлж байгаа юм бэ гэхээр пагн гэж байгаа. Итгэгч буюу бурхныг мэддэггүй, хангалтыг мэддэггүй хүн бол хувцас хунар хоорны гадлын өгтлээ ажилтдаг гэсэн үг байхгүй. Би анхам Монголд ингээд би нэг Америк хүмүүст хичээл зааж агаад нэг төрөөс мичээд суужсэн байхгүй айлч уучлал хичээлд. Тэгсэн чинь би цагийн $150 зөвлөхийн цалинтай гэлсэн чи би бүр гайхаад тэр үед миний цалин нэг 20-30 мянган төгрөг байлуу да. За нэг 50 за багшийн цалин 60 мянган төгрөгөөс үгүй байхгүй. Тэгэж одоо $30 цалинтай хүн байх нь шүү дээ сарын. Тэгтэл чи нөгөө хүн чинь цагт $150 авчиж байгаа байхгүй. Нэг цагт миний сарын цалингаас 5 дахин өндөр цалин авч байгаа. Тэр хүн бол хоолныгоо төлөө ажиллах шаардлагагүй байх нь. Нэг хоёрхан цаг ажиллаад үлдсэн цагт нь янз янз юм хийж болох нь янз янз. Тэгээд би хөө гэдэг юу гэж ойлгохгүйсэн байхгүй. Тэгээд би одоо тэр төвшөндө хүрсэн. Яагаад эзний хаанчлыг хайх үед мөнгө санхүү нэг хонёс хөдөлтөө мөнгө зүгтаагаад байдаг байхгүй юу? Ерөөсөө мөнгө чинь зүгтаадаг ч ерөөсөө. Чи мөнгөний хонёс хөдөлтөх юм бол мөнгө зүгтаадаг. Чи бухны хонёс хөдөлтөх юм бол мөнгө өөрөө гүгээд ирдэг. Мөнгө чинь наашир гэдэг мөнгө өөрөө гүйдэрнэ. Мөнгө тушаахад ирдэг зүйл байхгүй юу? Мөнгө чи наашир. Миний мөнгө санхугаас чөтгөж за гараа ав гэж хөөхсдөг байхгүй. Харин та нар эдгээр зүйлс хэрэгтэйг эзэн эцгэн мэддэг гэж байгаа байхгүй. Хүүхдтэй ямар юм хэрэгтэйг бурхан мэдэх үү? Мэдэн штэ. Чи Иесусыг яах вэ? Чи бухны Иесусын тушаалыг санаа бууцаа өгсөн. Тэр тушаалыг биелүүлээ гэж бодох юм. Тэгэхэд Иесусын тушаалыг биелүүлдэг юм бол бухны хүүхдүүд болдоо гэж хэлдэг байхгүй. Ром ном дээр байгаа штэ. Тэрнтэй адилхан та нарт яадаг гэж байна. Эцэгт нь хэрэв бурхан таны эцэг болох юм бол та Иесусыг хүлээж авсан. Тэгэд бурхан таны эцэг байх юм бол аахгүй. Тийм бах хүмүүс хүүхдүүдээ өргөтэй бурхан явах үлээ мэдээж тэрэгцээ гэж хангам гэж хэлж байгаа. Харин та түүний хаанчлыг хайх тун. Эдгээр зүйлс та нарт нэмэгдэх болно жилж шүү дээ тийм үү? Тэгэхээр бурхан бүү шунах тун гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр мөнгө санхуу чухал биш гэж хэлээгүй байхгүй яг бол бурхан миний хаанчлыг хайжвал танаа тэр хоол хонсны хэр жижигхэн мөч юу ч вшээ тэр ажил мажилч аянда өргөрөө тэр жишүү гэж хэлж байгаа. Өчүүхэн сүргээ гэж байгаа. Энд одоо өчүүхэн одоо хонио бурга гэж хэлж байгаа. Бүүе, учир нь эцэгтэн хаанчлаа танарт өгөхийг баяртайгаар сонгосон юм а гэж байгаа хөөхгүй. Бурхан яасан гэж баяртайгаар хаанчлаа танд яасан байна. Өгсөн байгаа хөөхгүй. Хаан хүн чи яадаг вэ? Өвөө яадаг вэ? Хаан хүүдээ өгдөг үздэг хүүхдүүдтэй. Миний өв, миний хаанчлаа та нарыг шүү гэж өгч байгаа хөөхгүй хаан. Гэтэ тэрийг яаж өгсөн гэж баяртайгаар өгсөн бохгүй. Бурхан тэгж хоршиж мартахгүй байхгүй. Би чамд энийг өгсөн чи энийг хиймэ. Тийм биш. Бид нэр яагаад энэ хичээлийг хийж байгаа үлдэж байгаа. Бурхан одоо надад хаанчлыг өгсөн чи би ажиллахгүй бол болохгүй гэж хэлээгүй байхгүй. Би бүр баяртайгаар энийг яаж байгааг үлдэж байгаа байхгүй. Бурхан намайг ажиллахгүй гэртээ ирэхлээ эзэн би өнөөдөр амарлаа гэж хэллээ шүү тийм үү. Би библийн хичээлээ заахгүй гэж хэлсэн чи бурхан минь намайг хайрлахаар нь алга болохгүй байхгүй. Харин тэр таалан ч юм уу харин тэр бүхний хаанчл тэр хаанчлт оруулах хэрэгтэй ажиллаа хийхгүй байгаа нь би өөрөө асуудалд орох байхгүй цагаатлах юм болол. Бурхны хайр бол өөрчлөгдөхгүй шүү дээ. Өмч хөрөнгө худалдаад өгдөг үйл гэж байгаа. Хизээч уужрахгүй уутыг өөртөө зих.
Тэнгэр чавхчгүй баялыг хураа. Тэнд тулгаж ойртохгүй хэн орхойг хурцуудахгүй. Юуггүй та нарын баялаг хаана нь тэнд бас зүрхсэтгэл нь байдаг үлээ гэж. Тэгэхээр юу гэж хэлж байгаа юм бэ? Энд өмч хөрөнгөө худлаад өглөг гүйл гэдэг хүн байна л да. Энд сэтгэл санаа нь яасан байна? Бурхан нь яасан байна? Хамаг өмч хөрөнгө нь одоо тэг мөнгөн дээр хөрөнгөн дээр байгаа хүн байгаа хөх зүрхсэтгэл нь. Тэр хүнд хэлж байгаа үг байхгүй. Тэрнээсээ салаач гэж. Одоо бидний хэрглэж байгаа, миний хэрглэж байгаа бүх юм бурхных байхгүй. Амийн сүлжчихсэн цагт бол бурхны шүү дээ. Нэг өдөр бүх ингэж бүх гэж жобыг хардаг, ёбыг хардаг үст ингээл ах үүтэй аваад өх үүтэй өгдөг шүү дээ бурхан. Яг цагаатлах юм бол. Тэр авцсан өгцсөн бүхний ажлыгаа бүхэн таны ерөөсөн бол бурхан маш талархж шүү дээ. Эзэм танд таалгах чинь, байрандаа талархж чинь, амьдрах хоолндоо талархж чинь. Талархаад байх хэрэгтэй байхгүй. Тэр ингээд энэ үг зөрчилтэй юм шиг болоод тийм байгаа. Харин хаанчлыг хаахт нь өдгөө зүйл танад нэмэгдэх болно гэж байгаа шүү дээ. Эд төрөнгөө ч та нар хангачна гэж хэлж байгаа байхгүй угаасаа. Та нар миний өгдөөд юм бол би агаасаа хангачна гэж хэлж битээ эц чинь хаанчлаа танад баяртайг нь гэж байгаа хөөе. Тэр бурхны хаанчлаг хайх үед бусдын бурхан яадаг гэж нэмж өгдөг гэж байгаа хөөе. Нэмж өгдөг. Нэмж өгдөг. Тэр Иесус итгэнг бол байшингаа зараал одоо тэгээд бусад тарааж өгчөөл хоосон энэ дэргээр явах юм би гэж ойлгож болохгүй хүмүүс ээ. Гуйлж юусоо болохгүй. Алиа зүйл дандаа мэрэгөө ханаар хандна. Тэнгэр чавчгүй байлгыг хураадаг. Тэгээд тэр байлгаас хаяа бид нар энэ дэлхийд хэрэгцээ дээр маавч болдог. Тэгэл маа зочин ирэхэд бурханад маа зочин ирж байна. А одоо санхүү мөнгөөр хангаж өгөөч ээ. Би цалингаасаа жоохон энэ дээр газар дээр хураагаад жоохон өгчөөч гэх юм бол бурхан маяг шүд төрн өгдөг. Бүр тэр дорн шүү. 10 20 мөндөнд дотор өгдөг. Яг хоолын мах авах гэж байна надад хэрэгтэй байна гэж тэгэл шууд өгдөг. Байшин савч юм ингээд хэрэгцээтэй байна гэх юм бол бурхан шууд яадаг лээ. Шууд өгдөг. Шууд хангадаг. Тийм учраас эзэн хангач гэдэг маш сайн ойлгох хэрэгтэй. Гэхдээ сэтгэл санаа чинь шунлаар хөдлүүлж болохгүй мөнгөн дээр анхаарлаа төвлөх. Бурхан нэг байх ёстой. Бурханы хаанчлал их хайж байх ёстой. Тэгэхэд бусд нь аянда явах лээ өгөгддөг баг. Тэгэ шунлаар өдрөдөөс хичээл энэ төр зааж болохгүй дээ. Ингийн чинь бурхан хангадаг юм чинь бурхан хангач ангаш. Тийм ч юу дуртай хүснээ гуй 5 машин гуй 100 гэж тэгдэг хүн байдаг л та. Болгоомжтой хөө тэгж бас болохгүй байхгүй. Нөгөө талд нөгөө шунал руу нөхтлүүлж болохгүй байхгүй. Цаана ямар сүнс ажиллаж байгааг хэлж мэдэхгүй шүү дээ. Хэрэгцээтэй бүх нэр чи хангана гэсэн байхгүй. Тэгээд тэрнээс ууш одоо чиний хүссэн бүх нэр хангана гэж хэлээгүй байхгүй. Та нарт хэрэгцээ шаардлага байгаа шүү дээ. Чи л надад сайн компьютер хэрэгцээтэй байхгүй. Тийм биз дээ. Би ажиллаа хийж байгаа юм чинь хамгийн сайн хэрэгтэй байхгүй. Яг цагаатлах юм бол надад би компьютер ажиллаж хийдэг та нарт хичээл заадаг дээс гадна өөрөө би датагийн хүн байхгүй. А гэтэл би мисс ч юм одоо юу гэдэг та газ мэсэнд алхдаг юм бол гой хувц хэрэгтэй бүхэн мэдчихэж тас. Онгоцны үйлчлэгч энэ төр байх юм бол өөр хувц хэрэгтэйг мэдэн шээ тас. Та хэрэв одоо ерөнхийлөгчөө сонгогдсон хүн байх юм бол ерөнхийлөгч гой хувцтай бүхэн одоо юу гэдгийг ерөнхийлөгч навсаа сонгогдтой байх юм бол та нар гайхах үсттэй. Ямар хойш навсгар доож өгөө 60 долларыг төлөөлж шиж бодно үсттэй. Тэгэхэр нөгөө талдаа бас яхаа юм бид нар хаан бүхний хаанчлыг төлөөлж байгаа ш хүмүүсээ. Хүний хаанчлыг төлөөлж байгаа учраас бие зүг авч явж байна. Танку мөнгөөр явах үлээ. Өөртөө бас явах үлээ. Бусдад өрөөдөх байх хэрэгтэй. Хөөх Иесусын чи яас ядарсан уусууд байдгийг хэлж болохгүй үсттэй. Хөөх эдгэр чи яасан нэрэ бүхэн хангадаг юм байд эднээ. Бурхан чин хангагч бурхан юм байх гэж байхаар бид нар явах хэрэгтэй үлээ. Амьдрах хэрэгтэй. Бид нар үнэхээр бурхныг одоо газар дэлхийд төлөөлдөг гэдгээ мартаж болохгүй. Тэр итгэлээр яаж ийн. Итгэлээр бас өсөх ёстой гэсэн үг байхгүй. За. За ингээд зэлбэрээ дуусгандаа